амьсгалын систем ба амьсгалах үйл явц. За өмнө бид амьсгалын талаар олон видео хичээлүүд үзсэн бэлээ. Гэхдээ та бүхэн амьсгал гэдэг бол хүчилтөрөгчийг орчноос аваад нүүрс хүчлийг ялгаруулдаг гэдгийг хүн бүхэн сайн мэднэ. Бид хүчилтөрөгчийг хэрхэн гаднаас хүлээж авдаг ба буцаагаад нүүрс хүчлийнхээ болгон хэрхэн ялгаруулах процессыг судалж үзэх юм. Өөрөөр хэлбэл бид хэрхэн агаарын солилцоо хийдэг вэ гэдэг асуудлыг судалцгаая. За бид хэрхэн хүчилтөрөгчийг биедээ шингэн буцаад нүүрс хүчлийнхээ гадагшлуулдаг юм болов? Миний бодлоор энэ хичээлийн ихэнх хэсгийг химээж ярьцгаж чадхаар энгийн зүйлс байгаа. Мэдээж бүх зүйл бидний хамрын хөндий юм уу, амны хөндийгээс эхлэн шүү дээ. Миний хувьд хамар маань байнга битүүрч байдаг болохоор амаараа амьсгалах хэрэг их гардаг юм. Би бүр амаа ангааж унтдаг гэж. За буцаад хичээл рүүгээ оръё. Бүх зүйл мэдээж хамар юм уу, амнаас эхлэн. За би энд нэг хүний хамар ам зураатахыг. За энэ зурж байгаа хүн би юм гэж бодвол магадгүй амьсгалахын тулд амаа ангаасан байдал тавина. За ер нь нүд бол амьсгалахад хамаагүй л дээ. Гэхдээ хүн зурж байгаа учраас бас нүд зурчихъя. Тэгэхээр энэ бол миний туршилтын хүн буюу би өөрөө байгаа. Үүнийг хичээлдээ диаграм болгоо ашиглана. За хүн юм чинь чихтэй байна. Бас жоохон ус нэмээ зурчихъя. Бас хууд сахал энэ төр. За сая зурсан юмс өнөөдрийн хичээлд хэрэггүй л дээ. Гэхдээ бүрэн бүтэн хүн байдлаар дурсъя. За тэгэхээр энэ хүн маань бидэнд хэрхэн агаарыг амьсгалаараа оруулж гаргадгийг харуулах туршилтын хүн байна. За цөмөрөө түүний доторхыг харцгаая. Доторхыг харахаас өмнө гадны биеийг зурах хэрэгтэй. За би ингээд нэг зурх гээд оролдоод үзье. Хэр сайн зурх бол. За гэхдээ биеийг нь ерөнхийд нь зурчихлаа. За бидний аман дотор амны хөндий байгаа. Ер нь амны хөндий гэдэг маань аман доторх зайг л хэлж байгаа хэрэг шүү дээ. За би энд хөлийг зурчихъя. За ингээд зурчихлаа. Гэтэл аман дотор энд зай байгаад байгаа. Үүнийг л бид нар амны хөндий гэж байгаа юм. За амны хөндий гэдэг маань аман доторх зай нүх онгорхой гэсэн утгатай. За энд бас хамрын нүхнүүд байна. Энэ дотор бас хамрын хөндий байна. Энэ бас нэг том зай юм. Мөн энэ хоёр хөндий хоорондоо хэрхэн холбогддгийг бид мэднэ. За бидний хамар болон амны хөндий араараа холбогдох бөгөөд энэ хэсгийг бид залгуур гэж нэрлэдэг. За хамрын нүхээр агаар авах нь үгүй хамраараа амьсгалах гэж хэлэх нь зүйтэй юм байна. Хамраараа амьсгалах нь амаараа амьсгалахаас хавьгүй дээр байдаг. Учир нь хамрын хөндий дотор байгаа үснүүд нь гаднаас орж ирсэн агаар дах тоос тоосонцрыг шүүж цэвэрлэн бас хүйтэн агаарыг бүлээцүүлж өгдөг. Гэхдээ мэдээж хамрынхаа хоёр нүхээр аль альнаар нь амьсгалах болно. За ингээд хамрын хөндийгээр юм уу эсвэл амны хөндийгээр орсон агаар залгуурт очно. Харин залгуур нь өөрөө хоёр өөр хоолой болон хуваагддаг. Агаар энэ хоёр хоолойн аль альнаар нь орж болохч нэг нь хоол идэхэд зориулагдсан юм а. Түүнийг бид улаан хоолой гэж нэрлэдэг. За дараагийн видео хичээлээр бид улаан хоолойн талаар тодорхой үзэх болно. Ард талд нь таны улаан хоолой байгаа ба урд талд нь за би ингээд хоёр хуваачий. Шугам татъя. Урд талд нь энэ талд нь ингээд холовчхи би шар өнгө хэрглэлээ. Үүнийг өргөжлүүлэн ашиглая. Харин агаарыг ногооноор зурая. Энэ яг ингэж хуваагдана. Агаарын хоолойн ард талд улаан хоолой байна. Үүнийг өөрөнгөөр зурая. За харин яг энд таны төвөнх байна. За одоо би төвөнхийн талаар тодорхой ярих гэж байна. Улаан хоолой гэдэг бол бидний амаар залгсан хоолыг ходоод руу дамжуулдаг зам хэсэг юм. Тэгэхээр бидний идсэн хоол улаан хоолойгоор доошилдог. Харин өнөөдрийн хичээлийн гол зорилго бол агаарын солилцоо учраас бид агаар маань хэрхэн одоо цааш дамждаг талаар үзье. За үүний тулд төвөнхийг бид тодруулан авч үзье. Төвөнх гэдэг бол залгуурын дараагаар агаарыг дамжуулах хоёр дахь зам бөгөөд төвөнх бол нэг талаар агаар дамжих зам, нөгөө талаар бидний дууны хайрцаг болдог. Намайг ярьж байхад энд байгаа жижиг зүйлс тодорхой хэмнэлээр чичирхийлж үүний үр дүнд бидний дуу аваа одоо гардаг үлээ. Тэгэхээр төвөнх гэдэг бол бас бидний дууны хайрцаг. Гэхдээ би үүнийг одоо чухалчлахгүйч дууны хайрцаг гэд нэрлэгддэг шалтгаан нь түүний антон бүтцтэй холбоотой зориуд цохон тэмдэглэе. Төвөнхөөр агаар дамжин өнгөрсний дараа цагаан мөгөөрсөн хоолой боёо тархиагаар агаар дамжин уушиг хүртэл явах болно. Цагаан мөгөрсөн хоолой нь баг зэрэг хатуу бүтэцтэй.
хагас цагирган мөгөөрснөөс бүтсэн ба ийм бүтцтэй байгаа ч бас учиртай. Та эрзийн хоолойг төсөөлөд үзвэл уян налархай учир нугларч орооцолдож болно. Тэгвэл үүгээр нь нэг их ус ч юм уу агаар орохгүй шүү дээ. Тэгэхээр та амьсгалах хоолой нуглараад байгаасаа гэж хүсэхгүй байгаа нь мэдээж. Ийм учраас л энэ хоолой жаахан хатуу бүтцтэй боيو цагирган мөгөөрснөөс тогтсон байдаг. За цагаан мөгөөрсөн хоолой нь энэ хүрээд бас хоёр сал алнаа. Энэ хоёр сал хаа хүрдгийг та бүхэн мэдэж байгаа гэж би бодож байна. Би энд нэг наривчлан зурггүй ерөнхий санаа гаргахыг хичээлээ. Энэ хоёр салаасан хоолойг нь гуурсан хоолой гэж нэрлэдэг. Ихэнх хэсэгтээ мөгөөрстэй баг зэрэг хатуу байх боловч цааш салаалах тусмаа илүү нарийнхан уян гуурсан хоолойнууд болж салаалсаар мөгөөрсгүй болдог байна. Тэгэхээр би цааш нь гуурсан хоолойнуудын салааг нарийнхан зураасаар зурчихъя. Гуурсан хоолой олон салаалсаар байгаад салааны төгсгөл рүүгээ бүр нарийнхан болно. Тэгэхээр агаарч бас энэ нарийн хоолойгоор дамжин олон салаа болж бидний уушгинд түгээгдэх болно. Гуурсан хоолой нь мөгөөрсгүй болоод ирмэгц илүү уян хатан болдог. Ер нь бол мөгөөрсгүй болоод эхэлснээс хойш л тэднийг гуурсан хоолой гэж нэрлдэг юм. Жишээ нь энэ бол гуурсан хоолой байна. За цаашаа ямар нэг илүү юм байхгүй зүгээр л энэ гуурсан хоолой улам бүр нарийнсаад л явчихна. Түүнээс цааш нарийнсаж байгааг баринхиал буюу гуурсан цар гэдэг. За энэ бол гуурсан цар байна. Энд нэг их гоёмсог зүйл байхгүй, өөрөөр хэлбэл гуурсан нарийнсаар нарийнсаар л байна. За бид агаар дамжих замын хэсэг бүрийг өөрөөр нэрлэдгийг мэдэж авсан ч ерөнхийдөө бол ам хамраараа оруулж авсан нэг хэсэг агаарыг бид цааш нь улам бүр хуваан жижиглээд байна гэсэн. Энэ хоёр хэсэгт хуваан хоёр талынхаа уушгиндаа хүргэж байна. За би энэ залуугийн уушгийг энд зураатгая. За энд цагаан мөгөөрсөн хоолой байна. Энд мөгөөрсөн хоолой уушг руу хоёр салаалan орж байна. Тэгээд цааш гуурсан хоолойнуудад салаалсаар улам бүр нарийнсаар гуурсан цруудаар төгсөж байна. За энд ирэхээр л хамгийн сонин зүйлс одоо эхлэндээ. Гуурсан хоолойнууд улам олон салаалan нарийнсаар төгсгөлд нь энэ жижигхэн агаарын хүүдэд очино. Маш нарийн гуурсан цур бүрийн төгсгөлд ийм жижигхэн агаарын хүүдэд байдаг байх нэ. Ингээд би одоо та бүхэнд энэ агаарын хүүдэнүүдийн тухай ярьж өгье. Эдгээрийг аливоол буюу уушигны цулцсан гэж нэрлэдэг. Ер нь биологийн хичээл дээр их олон танихгүй гоё үгнүүд хэрэглэгддэг ч үндсэн санаа нь бол их энгийн утгатай байдаг. Агаар хоолойгоор орж ирээд тэр хоолой салаалд нарийнсаар байгаа жижигхэн агаарын хүүдэд очиод төгсдөг тухай ярьж байна шүү дээ. Тэгвэл та бүхэн тэр жижигхэн юм чинь бидний бид хүчилдэгчийг хэрхэн түгээдэг юм болоо гэж асууж байж болох юм аа. Хамгийн гол нь эдгээр агаарын хүүдэнүүд маш бичлэгөөд мөн маш нэмгэн хантай. Тэр хан нь маш нэмгэн мембран л гэсэн үг. За би одоо томруулаад зураадахъя. За би энд нэг альвал уу уушгины цулцсан томруулаад зурчихлаа. Та нарт ойлгуулах гэж тэр шүү дээ. Ер нь бол энэ ёстой супер бичил зүйл юм. За би энд нэг цулцсан жаахан томруулаад зурчихлаа. Арай жаахан томруулчихъя. Ер нь бол цулцсан бүр агаарын хүүдэтэй. За ингээд агаарын хүүдийг нь зурчихлаа. За одоо агаарын хүүдэд очин төгсөж байгаа нарийн гуурсан цруудыг зуръя. За энд бас нэг өөр агаарын хүүдэд очин төгсөж байгаа гуурсан црыг агаарын хүүдийнх нь хамт зурчихъя. За энэ бүхэн ердөө 200-аас 300 микрон диаметртай байдаг юм. Тэгэхээр энэ хоорондын зай хэрэг та микрон гэж ямар хэмжээ болохыг мэдэхгүй бол 1 микрон гэдэг нь метрийн саяны 1 буюу миллиметрийн 1000-ны 1-тэй тэнцэх хэмжээгээд бодоод үзтээ. Тэгэхээр энэ миллиметрийн 1000-ны 1-гээ төсөөлсөн төсөөллөө миллиметрийн 5-ны 1 орчим хэмжээтэйгээд бүр инженеэр төсөөлөд үз. За би тэгэхээр үүнийг одоо дэлгэцэн дээр хэр хэмжээтэй болохыг харуулъя. Ийм бүтэн дэлгэц байвал миллиметр нь нэг иймэрхүү хэмжээтэй болно. Магадгүй энээс жаахан урт байх. За нэг иймэрхүү. Тэгээд энэ хэмжээ нэхээ 5-ны 1 хэсэг нь бидний яриад байгаа зүйлийн диаметр нь гэж төсөөлж байл шүү дээ. Үүнийг эсийн хэмжээтэй харьцуулбал бидний биеийн эс дунджаар 10 микро хэмжээтэй байдаг. Тэгэхээр энэ нь ерөнхийдөө хүний биеийн 20 юм уу 30 орчим дундаж хэмжээний эсийн дайтай гэж ойлгож болно. Тэгэхээр тэдний мембран их нэмхэн бол таарж байна да. Хэрвээ та нар энэ агаарын хүүдийг агаарын бөмбөлөгтэй зүйрлээд үзвэл бөмбөлөг нь
Хальс нь маш нэмэгхэн бараг л нэг эсийн дайтай нэмэгхэн ба тэр нь цусны урсгалтай холбогдсон байдаг. Ер нь нэг ийм цултсан бүрт цусны судас хүрэлцэн очдог гэж ойлгож болно. За тэгэхээр та бүхэн энд зүрхнээс ирсэн цусны судас маань энэ дээр хүчил төрөгчөөр баяжигдах гэж байна гэд төсөөлдөө. Ер нь бол хүчил төрөгчгөө цус агуулсан цусны судас маань буюу тэнд байгаа цус нь баг зэрэг бараа өнгөтэй болсон байдаг. Би энэ талаар зүрх судасны системийн тухай видео хичээлээрээ дараа дэлгэрэнгүй тайлбарлаж өгнө. Тэгэхээр хүчил төрөгчөөр баяжигдаагүй цус баг зэрэг хөхөрч харагддаг. Энд би түүний хөхөнгөр зурчихъя. Энэ судаснууд зүрхнээс ирж байна. Энд байгаа цусанд хүчил төрөгч байхгүй буюу хүчил төрөгчөө алдсан эсвэл маш бага хүчил төрөгчтэй болсон байна. Иймхүү зүрхнээс ирж байгаа цусны судасыг бид артерийн судас гэд нэрлэдэг. За би биччихье. Бид зүрхний тухай үзэхэд энэ талаар дэлгэрэнгүй ярьж өгнө. Артер нь зүрхнээс ирж байгаа цусны судас юм. Урд нь та бүхэн артер гэж сонсч ил байсан байх. Харин зүрх рүү очиж байгаа цусны судасыг венийн судас гэд нэрлэдэг. За энэ хоёр нэрийг тогтоогоод авчихаарай. Учир нь дараа ярих зүйл артерийн судасны цус дандаа хүчил төрөгчгүй байдаггүй, венийн судасны цус ч дандаа хүчил төрөгчтэй байдаггүй талаар санаж байх хэрэгтэй. Зүрх судасны тогтолцооны талаар илүү тодорхой дараа үзэх болно. Гэвч таны заавал санаж байх ёстой зүйл бол артерийн цус нь зүрхнээс гарч ирсэн, харин венийн судас нь зүрх рүү очиж байгаа цусны судас гэдгийг тогтоож авах хэрэгтэй. Тэгэхээр энд артерийн судаснууд зүрхнээс уушиг руу, уушигний цултсанд ирж байна. Учир нь судаснд байгаа цусаа хүчил төрөгчжүүлэх шаардлагатай байгаагийн улмаас шүү дээ. Уурсанцраар урсан орж ирсэн агаар нь уушигний цултсанг дүүргэн эргэлдэж байгаа. Ингэж уушигний цултсанг хүчил төрөгчийн молекулуудаар дүүргэсний дараа хүчил төрөгчийн молекулууд нь цултсангийн ханыг нэвтлэн цус руу шингэдэг байна. Би энэ үйл явцыг гемоглобин ба цусны улаан ясийн талаар ярихдаа илүү дэлгэрэнгүй тайлбарлана. Гэхдээ одоо та бүхэн энд цултсангийн эргэн тойронд маш олон тооны хялгасан судсууд байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Хялгасан судснууд гэдэг бол маш нарийнхан цусны судснууд бөгөөд агаарт байгаа хүчилтөрөгчийн болон нүүрстөрөгчийн давхарслын молекулууд түүгээр нэвчих боломжтой тийм нарийнхан судснууд юм. Энд хялгасан судсууд маш их байдаг болохоор тэдгээрийн хооронд хий солилцоо явагдах боломжтой байдаг. Хүчилтөрөгчийн молекул зүрхнээс ирж байгаа энэ цусны судас руу нэвчин ордог. Ингээд хүчилтөрөгчөөр баяжигдсан цус буцаад зүрх рүү судсаар дамжин очдог байна. Цусны судсууд гэдэг бол бидний цусны эргэлтийн тогтолцооны сувгууд л гэсэн үг өгөөд энэ сувгаар зүрхнээс ирсэн цус урсаж байгаа болохоор артер, харин нөгөөхөр нь зүрх рүү очих цус урсаж байгаа болохоор вен гэж нэрлэж байгаа хэрэг шүү дээ. Тэгээд энд ирж байгаа артер болон венийн судсуудыг нийтд нь уушигний артер ба венийн судсууд гэж нэрлэдэг. Зүрхнээс уушиг цултсанд хүрчирж байгаа артерийн судсыг уушигний артерийн судас, харин зүрх рүү буцаж байгааг нь уушигний венийн судас гэд нэрлэдэг юм аа. Эдгээрийг нийтд нь уушигний судсууд гэдэг. Пульмонари гэж юу гэсэн утгатай үг байгвал пульмо гэдэг нь латинаар уушиг гэсэн үг. Тиймээс уушигнд ирж байгаа артерийн судас уушигнаас гарч байгаа венийн судас гэд нэрлээд байгаа юм. Тэгэхээр дараа нь хүмүүс пульмонари гэж яривал ерөнхийдөө уушиг юм уу амьсгалахтай холбоотой зүйлс ярьж байгаа гэд ойлгоцоход болно. Үнэхээр мэдхэд илүүдэхгүй үг байгаа үсттэй. За цааш нь үргэлжлүүлвэл ам хамраар ч орж ирсэн хүчил төрөгч залгуураар ч дамжин эцэг чин дүүргэж гэж бас болно. Гэхдээ бид ходоодоо хийн бөмбөлөг шиг дүүргэсэн ч энэ нь бидний цусанд хүчил төрөгч очиход огт нэмэр болохгүй. Гэхдээ хүчил төрөгч нь төвөнхөр дамжин цагаан мөгөрсөн хоолойд очиж цааш гуурсан хоолой, улмаар, альвеолар дамжин эцэстээ уушигний цултсанд хүрч артерийн цусанд нэвчин орж цусыг хүчил төрөгчөөр хангадаг юм. Хүчил төрөгчтэй холбогдсоны дараа гемоглобин нь час улаан, цусны улаан эс мөн улаан өнгөтэй болдог байна. Гэвч яг энэ үед зөвхөн гемоглобинд хүчил төрөгч очиж артерийн судасны цус хүчил төрөгччих бас өөр нэг үйл явдал болдог нь цус нүүрс төрөгчийн давхар эслээ гадагшлуулдаг явдал юм. Тэгэхээр энэ цинхэр өнгөтэй артерийн судаснууд нь уушигнд эрэхтэй бас цултсанд нь нүүрс хүчлийг хийгээ ялгаруулж үлдээдэг юм. Тэгээд эдгээр нь амьсгал гаргахад гадагшилдаг. Амьсгал авахд орж ирж байгаа хүчил төрөгч
өөр нэглүүлж бас бий л дээ. Гэхдээ хүчил төрөгч нь цулцсан шингэж үлддэг. Харин амьсгаагаа гаргахад бид цусандаа байсан нүүрс хүчлийг хийгээ цулцсан гараа дамжуулан шахаж гаргадаг байна. Хэрхэн шахан гаргадгийг би та бүхэн одоо үзүүлье. Амьсгаагаа ингээд гаргахаар буцан гарч байгаа агарын урсгал миний дууны хөвчийг дөргиж бас чимээ гаргаж байгаа биз? Бас ярих боломжтой ч болгодог юм. Гэхдээ энэ талаар бид одоо ярихгүй. Амьсгалын тогтолцооны тухай боيو бидний уушгины талаар ярихад бас нэг дутуу үлдсэн ойлголт бол бид хэрхэн агаарыг сорж авдаг, мөн түүнийгээ хэрхэн буцааж гаргадаг вэ гэдэг асуулт юм. Энэ үйл явцыг ойлгохын тулд гадуураа гүлгэр булчингаар хучигдсан бөмбөлөгч юм уу, хөөрг, шахуургаар төсөөлөд бодож болох юм. За би арай өөр өнгийг сонгоодохыг. Яг уушгины доор байдаг зүйлийг өрц гэж нэрлэдэг. За тайван байх үедээ энэ нэг иймэрхүү номон хэлбэртэй байдаг. Ба уушг үүгээр шахагдсан багтаамж багтай байдалтай байдаг юм. Харин бид амьсгал авах үед өрц маань агшиж, агшихаараа богиносж уушг байдаг хөндийг томруулж өгдөг байх нь. Тэгэхээр уушг маань энэ зайг дүүргэн гэсэн үг шүү дээ. Энэ нь яг бөмбөлөг үлээж томруулахтай л адил бидний уушг тэр зайг дүүргэн тэлж багтаамж нь их болдог. Өрц агшихад үүссэн зайг уушг тэлэн дүүргдэг гэсэн үг. Гэхдээ ямар нэг юмны багтаамж өсгөхд түүний дотоод даралт нь буурдаг шүү дээ. Хэрвээ та нар физикийн хичээлээ санаж байгаа бол даралтыг эзэлхүүнээр үржүүлэхэд тогтмол тоо гарддаг. Тэгэхээр бид амьсгал авах үед тарих маань өрцөнд агших тохио өгдөг байх нь. Тэгээд уушгины эргэн тойронд илүү зай үүсгэд уушг түүнийг нь тэлэн дүүргдэг байна. Тэгэхээр бидний уушгин доторх даралт гадна талаас бага даралттай болчихно. Үүнийг сөрөг даралт ч гэж хэлж болно. Харин агаар үргэлж өндөр даралттайгаас нам даралттай руу урсдаг болохоор уушгинд агаар урсан орж ирнэ. Мэдээж энэ агаартай хамт хүчил төрөгч орж ирэн бидний уушгины цулцсанд очиж артерийн судсанд нэвчин гемоглобинтэй холбогдсноор венийн судсаар зүрхэнд очих болно. За би энэ талаар та бүхэн дараа дэлгэрэнгүй ярьж өгнө. Гэтэл бид өрцөө суллахад өрц бутсан сунаж нөгөө номон хэлбэртэй орно. Өрц маань тэгэхээр агшид сундаг эрзэн шиг зүйл байх нэ. Ингээд сунсан өрц маань буцаагаад уушгийг шахан агшаан. Тэгэхээр уушг дот уушг нь дотроо байгаа агаарыг буцаан гаргана. Харин энэ үед гарч байгаа агаард илүү их нүүрс хүчлийг хий агуулагдана. Дахиад нэг зүйлийн талаар та бүхэн тайлбарлаж хэлхийг хүсэж байна. Ер нь бол би уушгаа харахад нэг их том биш юм шиг харагдаж байгаа. Би мэдээж нэгт харж чадахгүй л дээ. Гэхдээ л нэг их томгүй санагдаад байгаа юм. Ийм байхад би яаж хангалттай их хэмжээний хүчил төрөгчийг авт чаддаг байна гэсэн асуулт өөр ирэхгүй төрнө. Үүний гол нууц нь өнөөх уушгины салбарласан цулцсанд бүтцэд оршино. Ийм бүтцэдтэй уучраас уушгины дотоод талбай хэмжээ бидний төсөөлснөөс хавьгүй том байдаг. Хүн надад ингэж хэлж өгөөгөл би лав тийм гэж төсөөлөх ч үгүй байсан байхаа. Би уушгины цулцсангийн дотоод талбай хэмжээ ямар байдгийг судалж мэдхээр оролдлоо. Тэгэхээр бидний цусанд хүчилдөрөгчийг шингээж нүүрс хүчлийг гадагшлуулдаг уушгины цулцсангийн дотоод талбай нийт хэмжээ 75 метр квадрат юм байна. Бүр метр квадрат шүү. Төсөөлөд үзвэл нэлээд томхон талбай шиг хэмжээтэй байгаа биз? Бараг л хаашаашаага 9 метр хэмжээтэй талбай гэсэн үг шүү дээ. Зарим айлын гадна хашааны талбай л гэсэн үг. Тэгэхээр бидний уушгины дотоод талбай хэмжээ тийм их том байх нь. Гэхдээ цулцсангууд нь бүгд нэгт шаваарлалцсан байдаг болохоор уушг тиймч том хэмжээтэй байдаггүй. Гэхдээ л дотоод талбай хэмжээ нь ийм том болохоор цулцсангийн мембраныг нэвтлэн бидний цусны системд нэвчин орохоор их хэмжээний хүчил төрөгчтэй мөн буцаад нэвчин гарах нүүрс хүчлийн давхар эсэлтэй агаарыг багтааж чаддаг байна. Мөн уушгины цулцсан маш жижигхэн хэмжээтэй гэж би өмнө ярьсан шүү дээ. Тэгвэл бидний нэг уушганд гэхдээ бараг 300 сая цулцсан байдаг байна. Уушг бүр 300 сая цулцсантай. За өнөөдрийн хичээлээр ярьсан зүйл мэн та бүгдэд бидний цусны эргэлтийн тогтолцоонд хүчил төрөгч хэрхэн хурч очдог болон тэндээс нүүрс төрөгчийн давхар эслийг хэрхэн гадагшлуулдаг талаар тодорхой ойлголт өгсөн байхаа гэд найдаж байна. Дараагийн хичээлээр бид цусны эргэлтийн тогтолцоо болон хүчил төрөгч нь уушгинаас биеийн бусад хэсэг рүү хэрхэн зөөвөрлөгддөг талаар болон
нүүрстөрөгчийн давхар ажлыг бидний биеийн хэсгээс уушиг руу хэрхэн авцардаг талаар дэлгэрэнгүй үзэх болно.